Нэг сайхан агаар тофи уусан. Энэ сайхан хайрхан чинь дэлхийн хамгийн анхны дархан цацтай уул гэж байгаа шүү дээ. Ер нь бол ануу хүртэл бараг 100 жилийн дараа нэг газар дархан цацтай болж ирсэн байлээ шүү дээ. Манжин дарангуулын үед байсан ирнэл дэлхийд байхгүй үйл гаргаж явсан асал гайхалтай шүү. Тийм шүү. Монголчуудын байгууллага хандах язгуур сэтгэлгээ үнэхээр гайхалтай. Дэлхийд дээрхэн хүмүүс байгалыг хүний ашиглах ёстой нөөц учраас хамгаалах ёстой гэж үздэг. Үүнийг антропоцентрист үзэл гэж үздэг. Харин монголчууд байгалыг хүний нөөц хэрэгцээ төдий зүйл биш, өөрийн гэсэн амьд оршихуйг хэмээн харж хүндлэл, талархал, хайр гэсэн ёстой байгаль хамгаалах сэтгэлгээ бүтээсэн юм. Үүнийг эрдэмтэд экоцентрист үзэл гэж тэмдэглэсэн байдаг бөгөөд энэ үзлээс урган гарсан олон ёс заншил нь бидний соёлын бит бус өв юм. Тиймээс бид 250 жилийн өмнө энэ сайхан хайрлахныг хайрлах хамгаалах тухай хуулийг хүн төрөлхтөнд анхлан гаргасан нь гайхах зүйлгүй билээ. Үүнийг антропоцентрист үзэл гэж үздэг.